Бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ Бээжин хотод байна. За, энэ ард болохоор CCTV гээд одоо Бээжингийн хамгийн гоё дурсгал барилгуудын нэг харагдаж байна. Тэгээд энэ болохоор манай монголчууд маань яг газар доор зогсоод тий яг урд нь ингээд зураг авах. За, тэгвэл энэ барилгаа оруулаад өөрийгөө оруулаад хаана хэрхэн яаж гоё зураг даруулах вэ гэдэг газрыг би та нарт зааж өгье. За, тэгэхээр энэ болохоор метроны маань буудал харагдаж байна. Тэгээ метроныхоо буудлын 10 дугаар шугамд суугаад, тэгээд энэ доор гарч байгаа буудал дээр буугаад тэгэнгүүтээ E2 гэдэг хавтгаас нь гарна. За, тэгэнгүүтээ одоо ингээд E2 хавтгаас нь гарангуут шууд тэр барилга руугаа орно. Барилга маань хаана? А тий, E тэргээ орно. Тэгээд ингэж байгаа дөрвөн давхарт нь гарна. Дөрвөн давхарт нь гарангуутлаа энэ хэсэг рүүгээ яваад, тэгээд ингээд гараа явж байнгуут чинь ингээд тэрэг байгаа айгүй гоё харагдана. Тэгээд жишээлбэл би та нарт харуулъя ингэж. За, тэгээд энэ бичлэгийг маань өөр дээрээ share хийж аваад дараа нь Бээжинд ирэхээрээ ингэж зураг авахулаарай. Тэгээд коммент хэсэгт маань үлдээгээрэй. Баярлалаа.